Самбацхан үзэгчтэй Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олоос толж байгаа чухал үйл явдлуудыг багцлан үргэлжлүүлэхээр бэлтгэлээ. Орос Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путиний бүгд найрамд хаарчилсан Солонгос ард устдах 24 жилийн дараах төрийн айлчлал өчигдөр өндөрлөө. За түүний айлчлалын сүүлийн өдөр хоёр орны төрийн тэргүүд хамтын ажиллагааны шинэ хилэлцээрт гар өсөг зуржээ. Энэхүү хилэлцээрт Орос Албаны улс болон бүгд найрамд хаарчилсан Солонгос ард улсын аль нэг улс нь төрөмгийлэлтэй тулрах юм бол нэг нэгэндээ харилцан туслалцаа үзүүлнэ гэсэн заалт байгаа. Тухайлх юм бол хэрвээ Орос Албаны улсад Украинд иргүүтэй ямар нэг улсаас аюул занл хийлэл ирж байна гэж үзэх юм бол Умар Солонгосоос одоо энэхүү гэрээ хилэлцээрийн дагуу аль биесээр тусламж авах боломжтой болж байна гэсэн үг. За Украинд эхэлсэн цагаас хойш барууны улс орнууд Умар Солонгосыг Орос Албаны улс руу зэвсэг нийлүүлж байна хэмээн ихээхэн харцсаар ирсэн. А энэ хилэлцээрийг Владимир Путин харин хоёр улсын урт хугацааны харилцаанд тулгуур болох үндсэн баримт бичиг юм а хэмээн тодорхойлсон байсан юм. За мөн хоёр улс аль аль нь харилцаа холбоогоо дараагийн түвшинд гаргаж за мөн сайжруулах хүсэлтэй байсныг илтгэсэн одоо ийм баримт бичиг одоо бий боллоо гэж хэлэж үзэж байгаа. За Орос Албаны улсын талаас албаны хүмүүсийн өгсөн мэдээллээр Орос Албаны улс болон Умар Солонгосын хоорондох хамтын ажиллагааны гэрээ хилцэл нь ямар нэгэн улс орны эсрэг бус одоо зөвхөн зүүн хойд Азийн бүс нутгийн инх тайван тогтвортой байдлыг хангах зорилготой гэсэн. Зарим олон улсын шинжээч ажиглагчид Хүйтэн дайны үеэс хойш Орос Албаны улс болон Умар Солонгосын харилцаа холбоо сайжирсан гэдгийг хамгийн тодор харуулсан үйл явдал байлаа хэмээн дүгнэж байгаа юм. Путиний альчлалыг урьдан хийсэн мэдэгдэлтэй Ким Жонг Ун хоёр улсын харилцаа хэрхэвч ганхаж сулрахааргүй бат бөх хэмээн тодорхойлж байсан. Орос Албаны улс болон Умар Солонгос нь эртнээс харилцаа холбоо сайтай байсаар ирсэн улс орнууд. Умар Солонгос эрх оригчид Путиний альчлалын үеэр Украины дайнд Орос Албаны улсын талд бүрэн зогсож байгаа гэдгээ аль биесээр мөн илэрхийлсэн. За үүнд нь харин Владимир Путин талархаж байгаа гэдгээ онцгойлон тодтгосон юм. Хамгийн сүүлд 2020 онд Владимир Путин Орос Албаны улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон даруйда анхны төрийн альчлалаа мөн тус улсад хийж байсан түүхтэй. Харин Умар Солонгос удирдагч Ким Жонг Уны хувьд сүүлийн 2 орчим жилийн хугацаанд ойрхон давтамжтай 2 чуда Орос Албаны улсад альчлаад байгаа. За тэрээр хамгийн сүүлд өнгөрсөн оны 9-р сард Орос Албаны улсад мөн альчлаад ирсэн. Ингэхдээ Путинтэй уулзахаас гадна Орос Албаны улсын зэвсгийн үйлдвэр агуулах зэргээр зочилж ирсэн нь олонний анхаарлыг тухайн үед ихээхэн татаж байсан юм. За мөн Ким Жонг Ун нь тухайн үед Владимир Путинд бүгд найрамд хаарчилсан Солонгос ард улс буюу өөрийнхөө улсад альчлах одоо ийм урилгыг бол аль биесээр өгч хэсэн байдаг. Чад улсад зэвсгийн агуулахад томоохон гал гарч дэлбэрэлт болжээ. Тус улсын эрүүл мэндийн сайдын мэдээлснээр энэхүү дэлбэрэлтийн улмаас 9 хүн амиа алдаж 46 хүн шаргатсан байна. За шаргатсан хүмүүсийн дийлэнх хийх нь биеийн байдал маш хүнд байгаа учраас нас барагсны тоо нэмэгдэж болзошгүй гэдгийг эрүүл мэндийн сайд сэтгүүлчдэд өгсөн ярилцлагада дурдсан байгаа юм. За энэхүү зэвсгийн агуулах нь Чад улсын хамгийн гол зэвсгийн агуулах бөгөөд чухал ач холбогдолтой объект байсан. Хэргийн талаар тодруулах юм бол гал түмэр шүнийн цагаар болсон бөгөөд дэлбэрэлт бараг 30 орчим минут үргэлжилсэн байна. Дэлбэрэлтийн чимээ ойролцоо амьдардаг олон мянган хүн сонсогдсон гэж дотоодынх нь хэвлэлд мэдээлж байгаа. За энэхүү зэвсгийн агуулах нийслэл Жамена хотын Гужи химэх ийм дүрэгт нь байрлалтай юм байна. За харин үүний ойролцоо тус улсын цэргийн штаб мөн Францын хоёр цэргийн бааз болон онгоцны буудал зэрэг олон чухал газрууд нь байрладаг гэжээ. За хэрэг болсны дараа холбогдох албанаас галын шалтгааныг санамсаргүй тохиолдол байсан гэж одоогоор урьдчилан таамаглаж байгаа гэж мэдээлэл өгсөн. Түүнчлэн энэ нь асар том хэмжээний гал түмэр байсан учраас олон зуун хүн амиа алдах эрсдэл одоо байсан гэдгийг Чад улсын гадаад харилцааны сайд ярилцлагатаа мөн дурдсан байгаа юм. Агуулгад байсан зарим цэрэг гал түмэр эхлэх үед яаралтай зугатаж амжиж чадсан. За Чад улсын хувьд Африк тийм төв хэсэгт нь оршдог. Сүүлийн жилүүдэд Африкийн яг энэ бүсэд орших одоо хит хитэ улсад иргэний дайн өрнөж зөрчил мөрөлдөн ихээр болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол геополитикийн хувьд эрсдэлтэй улсаа гэж Чадыг шинжээчд үздэг. Ийм учраас аюулгүй байдлыг одоо хангахын тулд зэр зэвсэг нь Чад улсын хувьд ихээх ач холбогдолтой гэж хэлж байна. За Чад улс нь Францастай батлан хамгаалахын салбарт хамтран ажиллаж байгаа бөгөөд ойролцоогоор 1000 гаруй Франц цэрэг тус улсад мөн байршин ажиллаж байгаа. За Францын цэргийн баазын зүгээс харин мэдээлснээр гал түмний улмаас агуулгад байсан бүх калибрийн сумнууд нь дэлбэрсэн юм байна. Гал түмний шалтгааныг тогтоохоор одоо шалгах мөрдөг ажиллагаа одоогоор явагдаж байгаа. За түнжлэн дэлбэрэлтэд өртөж устсан зэвсгүүдийн үнэлгээч гисэн эцсийн байдлаар хараахан гараг байна. Тоон арм
Дараагийн мэдээллийг үзэх та бүхэн төргий. Жил бүрийн үед Сауди Арабийн ариун хот гээддэг Мека хотод олон мянган исламын шашинтнууд цуглаж хаж мөргөлд оролцсон. За тэгвэл хаж мөргөлд оролцохоор ирсэн хүмүүс цаг агаарын хит халалтын улмаас амь нас эрүүл мэндээр хохирсон тохиолдлууд гарцаар байна. Энэ жилийн хаж мөргөлд 6-р сарын 14-нөөс 19-ний өдрүүдэд болж байгаа. За энэ жил Мека хотод хаж мөргөлд оролцохоор дэлхийд дахин дах өнцөг болон бүрээс 1.8 сая гаруй исламын шашинтнууд ирсэн. За гэвч мөргөлд оролцохоор ирсэн хүмүүс амь насаараа хохирч байгаа нь олон улсаас ихээхэн шүүмжлэл дагуулголт байна. Одоогийн байдлаар хаж мөргөлд оролцохоор ирсэн хүмүүсээс 900 гаруй хүн хит халалтын улмаас амь насаа алдаад байгаа юм байна. За Сауди Араб дахь үндэсний цагуурийн албанаас мэдээлснээр сүүлийн 4-5 хоногт агаарын температур Цельсийн 52 хэм мөртлөө халж байсан гэсэн. Зам өргөцсөн хүмүүсийн нас орсон шалтгаанд хит халалтаас гадна мөн нэг дор олуулаа одоо бүгнэрсэнтэй одоо бас холбоотой байж болцохгүй юмаа гэж зарим шинжээч таамаглаж байгаа. Түүнчлэн хаж мөргөл нь олон өдрийн турш үргэлжлэхийн зэрэгцээ ихэвчлэн гадаа орчинд болдог учраас бие биелдрийн хувьд цоо эрүүл хүн ч гэсэн хийхэд бол маш хэцүү байдгийн байна. Сауди Араб улсаас нэрээ нууцлсан албаны хүний AFP агентлагт мэдээлснээр амь насаа алдсан мөргөлчдийн харин ихэнх нь Египт улсын иргэд байсан юм байна. Тодруулах юм бол нэг хүн өдрийн өмнө мөргөлд оролцохоор ирсэн 300 гаруй Египт хүн одоо энэ хүн хит халууны улмаас нас орсон гэж байсан бол өнөөдрийн байдлаар энэ тоо 600 төрсэн. За энэ нь бараг 2 дахин өссөн гэсэн үг юм. За Египтээс гадна Энэтхэг, Йордан, Индонез, Иран, Сенегал, Түнис зэрэг улсын иргэд мөн амь алдсан байна. За цаашид ч мөн нас орсон хүмүүсийн тоо нэмэгдэж болцшгүй байгааг албаныхан одоо сэрэмжлүүлж байгаа. За учир нь ор сургагүй алга болсон хүмүүсийг ирэх хайх ажиллагаа одоо хүртэл үргэлжилж байгаа юм байна. Имэн улсад эрх мэдлээ тогтоогод байгаа хүүтичүүдийн зэвсэгт бүлэглэл улаан тэнгисийн аюулгүй байдалд аюул учруулсан хэвээр байна. Өчигдөр улаан тэнгисээр зорчиж явсан ээлжид арилжааны хүлэг тус зэвсэгт бүлэглэлийн халдлагад хүртэж живсэн байгаа юм. За хүлэг онгоцон грек улсынх байсан бөгөөд хүлэг дээр байсан хүмүүсээс нэг хүн амь өргөцчээ. За өнгөрсөн 3-р сард Их Британий эзэмшлийн 171 метрийн өндөртэй томоохон хүлэг онгоц хүүтичүүдийн халдлагын улмаас живсэн хэрэг гарч ирсэн. А энэ нь Израиль Хамасын мөргөлдөө хийсэн цагаас хойш улаан тэнгист мөргөлдөөний улмаас живсэн анхны хүлэг нь болж ирсэн юм. За тухайн үед хүлгийн багаас амь өргөцсөн одоо тохиолдол гараагүй. А хүлгийг живхээс өмнө хүлэг дээр байсан хүмүүсийг бол амжилттай гаргаж чадсан байдаг. За өнгөрсөн онд Израиль Хамасын зэвсэгт мөргөлдөө эхэлснээс хойш хүүтичүүдийн зэвсэгт бүлэглэл Израиль руу чиглэх хүлэг онгоцуудыг зогсоохоор ийхүү халдлагуудыг бол цогцолтгүй хийсээр байна. Израилийн зэвсэгт хүчин Газийн зорвост гал зогсоохоос нааш хүүтичүүд гал нээсэн хിവэр байгаа анхааруулж байгаа юм. За хүүтичүүдийн халдлагын үр дагавар нь олон улсын эдийн засаг, гадаад худалдаанд ихээхэн сөргөөр нөлөөлж байгаа. А учин арилжааны хүлгүүд халдлагад өртөхгүй тул одоо зардал ихтэй тойруу замаар явж байгаа. А үүний улмаас улаан тэнгисээр их тээвэр 30% буурсан талаар олон улсын валютын сангийн эдийн засаг шинжээчд анхааруулж байгаа юм. За улаан тэнгис нь Аз Европыг холбосон маш чухал бүс бөгөөд олон улсын худалдаа арилжааны 15% нь улаан тэнгисийн тээврээс шууд хамааралтай байдаг. А тиймээс хүүтичүүдийн үйлдэл зөвхөн Израиль бус дэлхийд дахин олон улс орны эдийн засагт нийлүүлэлтийн доголдол үүсгэх бараа бүтээгдэхүүний үнийг хөөрөгдөх зэрэгт эрсдэл учруулж байгаа. Айн талаар нэгц үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөл хэдийн хуралдаж хүүтичүүдийн халдлагыг таслан зогсоох одоо энэ тогтоолыг баталсан. За мөн Америкийн нэгц үндэсний засгийн газар улаан тэнгисийн тээврт аюул учруулж байгаа хүүтичүүдийн зэвсэг бүлэглэлийг террорист бүлэглэл хэмээн бүртгэсэн. Гисэн хэдий ч хүүтичүүдийн зэвсэг бүлэглэл гал зогсоохгүй гэсэн хатуу байр суурьтай байсаар хамаа. Африктэвд орших Кен улсад олон нийтийг хамарсан томоохон эсэргүүцлийн чагсаал болж байна. Кен улсын хууль тогтоогчид саяхан татварын тухай шинэ хуулийн төслийг санаачлан парламентод өргөн барьсан ард иргэдийн бухимдлыг ийхүү ихээр төрүүлээд байгаа. За учир нь тус хуулийн төсөлд татварын хэмжээг байгаагаас илүү нэмэгдүүлэх тухай заалт багтжээ. Тодруулах юм бол үүнд нь машин, хүнс болон өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний импортын татварыг нэмэгдүүлэх. За хүнс үйлдвэрлэгчдэд одоо тавьж байгаа татварыг нь хүртэл нэмэгдүүлэх тухай заалтууд багтсан байгаа. За мөн сүүлийн үед тус улсад шатхуун болон эрчим хүчний өмч гэсэн ихээр нэмэгдсэн. Кен улсын иргэд эдийн засгийн хувьд хүнд нөхцөл байдал байгаа гэж хэлж байна. А ийм үед харин татвар нэмснээр амьдрал нь улмал хүнд хэцүү болно гэж иргэд нь үзэж бухимдж байгаа. За энэ хуулийн төслийг өнгөрсөн сард санаачлан
өргөн байрсан жагсаал харин энэ 7 хоногийн мямар гарагт Кени улсын нийслэл Найроби хотын төвд парламентийн ордны ойролцоо анх эхэлсэн юм байна. За жагсаал одоогоор намжаагүй улам хурцтсан байдалтай байгаа бөгөөд дэлхийн томоохон хэвлэл мэдээлэлд нөхцөл байдлыг бол шууд дамжуулж байгаа юм. Зарим их сурвалжийн мэдээлж байгаагаар хууль тогтоогчид болон төрийн эрх мэдлүүдэд асар их дайралт ирж тэдний утсанд тасралтгүй одоо дуудлага мессежүүд ирж байгаа гэсэн. За мөн Кени улсын иргэд олон нийтийн сүлжээгээр эрх мэдлүүд рүү дайрч хуулийн төслийг хүчингү болгоо хэмээн шаардаж бухимдлаа илэрхийлж байгаа. Эсэргүүцлийн жагсаал харин ихэлсэн дарууд цагдаагийн албаныхан эсэргүүцэгчдийг баривчилж хэлсэн бөгөөд нулимс асгаруулагч бороохой болон бусад зүйлсийг одоо иргэдийн эсрэг ашиглаж хэлсэн байна. За иргэдийн эсрэгийн хүч ашигласан үйл явдал нь хүний эрхийг хамгаалах олон улсын байгууллагуудын анхаарлыг мөн татсан. За одоогоор 200 гаруй хүнийг баривчилсан гэсэн тооцоо гарсан бөгөөд тэдэн дотор сэтгүүлч эдчихсэн байгаа юм байна. За гэвч тус улсын цагдаагийн албанаас баривчлагдсан хүмүүсийн тоог албан ёсоор мэдээлээгүй. За эсэргүүцлийн сүдэн хотын гудамжуудад эмх замбраагүй байдал газар авч байгаа бөгөөд хаасаагүй аюулын тохиолдол дуугарч цагдаа хүчнийхэн болон эсэргүүцэгчд хоорондоо тэмцэлдэж байгаа юм дүр зураг бол цахим сүлжээнд тархсан. За нийслэл хотын төвд байрлах олон бизнесийн байгууллагууд болон худалдаа үйлчлэхний төвүүд түр хугацаанд мөн хаалгаа барихад хүрсэн. А эсэргүүцэл ихэснээс хойш засгийн газраас шинэ хуулийн төсөл дэх зарим заалтуудаа өөрчлөх болно хэмээн мэдгдсэн. А харин сөрөг хүчний хууль тогтоогчдын зүгээс хуулийн төслийг бүрэн хүчин хөнгөө болгохын тулд ажиллана гэдэг юм илэрхийлж амжаад байна. За энэ 7 хоног татварын тухай шинэ хуулийн төслийн хилэлцүүлэг хууль тогтоогчдын дунд одоо зохион байгуулагдах гэж байгаа. За Кени улсын ерөнхийлөгч Уильям Рутогийн одоо засгийн газрын эсрэг болж байгаа хамгийн хүчтэй эсэргүүцэл нь энэ цаг үед болж байна гэж хэвлэлд мөн тодтгож байгаа юм. За Уильям Рутогийн хувьд улс төрч болохоос өмнө хүнд хэцүү амьдралаас гарч асар их хүнхтэй бизнесмен болж чадсан гэдгээр бол нилээд алдартай нэг. А тэрээр 2022 онд анх тус улсын ерөнхийлөгч болохоор өрсөлдөж байхдаа ядуурлын эсрэг тэмцэж улсынхаа иргэдийн амжиргааг дээшлүүлэхийн тулд олон арга хэмжээг авах болно гэж амлалт хүчээсэн. А гэвч түүнийг төрийн эрхийг барих хугацаанд эрүүл мэндийн даатгалаас илүүлэн зарим төрийн үйлчлэхний үнд урд өмнөхөөсөө ихээхэн нэмэгдсэн гэдгийг шүүмжлэгчэд хэлдэг. А үүнээс гадна Уильям Рутогийн засгийн газар авилгын эрхт мөн холбогдчихсон удаатай. За энэ хуу ерөнхийлөгч Уильям Руто болон түүний засгийн газар иргэдийн хүчтэй эсэргүүцэлтэй тулгараад байна. За түүнийг Америк нэгдсэн улсад альчилж Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байдентай уулзсанаас хэдхэн 7 хоногийн дараа энэхүү эсэргүүцэл мөн эхэлсэн. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байдентай одоо уулзсан уулзалтын тухайд бол тэд эдийн засгийн хамтын ажиллагаа за мөн Кени улсыг үрийн дарамтаас гаргахад туслах санхүүгийн урт хугацааны доктортой хөгжлийг бий болгох зэрэг олон зорилтын талаар хэлэлцэж ухтаа бол гар өсөх зурсан байдаг. За Кени улс нь Африк ТВ-ийн зүүн хэсэгт оршдог бөгөөд 56 сая гаруй хүн амтай эдийн засгийн хөгжил нь тийм өндөр биш ч гэсэн Африк ТВ-д нөлөөтэй орнд тооцогддог. За Дэлхийн банкнаас гаргасан судалгаагаар Кени улсын ядуурлын түвшин энэ оны байдлаар 38.6% байгаа ч. Бүгд төгсгөл үзэгч та бүхэнд дэлхийн эргэн тойронд болж байгаа бусад үйл явдлуудыг давчаар хүргэе. Өчигдөр буюу 5 гарагт Эквадор улсад орон даяар цахилгаан тасарчээ. Инснээр Эквадор улсын 18 сая иргэн хитэн цагийн турш тог цахилгаангүй харанхууд байсан байна. Энэхүү хэрэгт хамгийн ихээр хохирол амссан нь тус улсын эмнэлгийн байгууллагууд. Цахилгаангүй босноос болж эмнэлгүүдийн үйл ажиллагаа доголдож эмчлүүлж байгаа олон өвчтнүүд эрсдэлд орсон байна. Эрх орчдын зүгээс мэдээлж байгаагаар Эквадор улсын гол цахилгааны системд асуудал үүссэн байна. За учир нь тус улсад цахилгаан станцууд болон дэд бүтцээ хөгжүүлэх, засварлах хангалттай төсөв мөнгө байдаггүй гэж хэвлэлд тодтогдож байгаа юм. Энэ 7 хоногийн мягмар болон савга гаригуудад Америк нэгдсэн улсын хойд Каролина мужийн Спартад 3 удаа газар хөдлөлтийн чичиргээ мэдрэгдчихэ. За энэ тухай Америк нэгдсэн улсын газар зүйн судалгааны агентлагаас мэдээлсэн. Тодруулах юм бол мягмар гаригийн үүрээр 2.3 магнитудын хүчтэй чичиргээ 2 удаа бүртгэгдсэн бол савга гарагт шөнийн 1 цагийн үед 2.1 магнитудын хүчтэй чичиргээ тус тус мэдрэгдчихэ. За Америк нэгдсэн улсад он гарснаас хойш газар хөдлөлтөс гадна хар шуурганы гамшигт үзэгдэл мөн хийдэд болоод байгаа юм. Дэлхийн өндөр хөгжилтэй орнууд нүүрс хүчлийн ялгарлыг багасгаж байгальд ээлтэй эрчим хүчийг хөгжүүлэхээр олон тэрбум Америк долларын хөрөнгийг зориулж байгаа. Америк нэгдсэн улс ч мөн адил эрчим хүчний шинэ стратегийг боловсруулж байгаа. За тэгвэл Америк нэгдсэн улсын эрдэмтэд нэгэн шинэ төслийг санаачлан судалгааны ажил эхлүүлсэн. А энэ хүс санаачлах нь өдөрт 160 мянган баррел газрын тос олборсонтой тэнцвүү хэмжээний эрчим хүчийг гаргаж авах шинэ технологи юм байна. А харин онцлог нь ямар ч нүүрс хүчлийн хий болон бусад байгальд тортой бодис ялгаруулдаггүй байгаа ч.
Энэтхэгийн ерөнхий сайд Нарендра Моди 2047 он гэхэд энэтхэг ус хөгжингүй ус болно гэсэн зорилт тавьжээ. За гэхдээ шинжээчдийн зүгээс тус ус дид бүтэц ажилтур ажилгүйдлийн түвшний асуудлаа цэгцэлж яаж энэ зорилттой хүрэх боломжтой гэж харж байна. Үзэгч та бүхэнд Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Түр баяртай.